Behind the Book-ийн нэвтрүүлэгтэй хамт байдаг үзэгчлэн фондын өдрийн мэндийг хүргэе. Бид энэ удаад зохиолч та бидний сайн мэдхээр J.R.R. Tolkien зохиолч нь Hobbit номын талаар ярилцгаар бэлтгэв. Ингээд зочноо тав хүндэд танилцуулъя. Мон судар хэвлэлийн газрын орчуулагч Амар Айсгал оролцсон. Өдрийн мэнд хүргэе. Өдрийн мэнд. За Амар Айсгал орчуулагчтай бас Will Smith хэмээх номон дэр ярилцаж үзэгч түмэн бас хүргэжсэн шүү дээ, тийм ээ. Дахин олцсондоо таатай байна. Таатай. За, ерөнхийдөө Hobbit номын талаар, за, гэрчний цоврал байгаа талаар хэзээ бас хэвлэгдэж гарсан талаар ярилцсан гэх юм. Hobbit бол ерөөсөө ингэ ганцхан ном, дэвтэр ном байхгүй. Тэгээд Hobbit номоо бид нар сая 9 сарын 22-нд Дэлхийн Hobbit-ийн өдрөөр, Дэлхийн Hobbit-ийн өдөр боيو, Hobbit-ийн гол дүр Bilbo Baggins, бүгшний эзний гол дүр Frodo Baggins хоёрын төрсөн өдрөөр амжилт нээлттэй хэлсэн. Тэгээд одоо ингэдэг. Тийм. Уусса дэлхийн Hobbit-ийн өдөр гэж тэмдэглэдэг, дэлхийд аваа тэмдэглэдэг тийм чухал өдрөөр амжилт нээлттэйс одоо ингээд бестселлертэй л явж байна. Тэгэхээр тэр төрсөн өдрийг онцолж бас тэмдэглэн гэдэг чинь одоо маш их уншигч, маш их үзэгчтэй уулзрас тэр өдрийг бас онцолж байгаа гэж байна шүү, тийм ээ. Ер нь Толкины одоо зохиолуудад, бүтээлүүдэд уртаа шүтдэг хүмүүс бас Монголд зөндөө байдаг л да. Бас тийм нийгэмлэг байдаг. Тэгэхээр тэр нийгэмлэгийнхнийга бас өрөөд ингээд өдөрлөгөө хийгээд номоо нээсэн. Тэгэхээр яг киног нь манай үзэгчд бас үзсэн байгаа. Тэгээд санаж байгаа үйл явдал нь яг энэ номтойгоо хэр холбогдчих вэ? Бас зүрх зүлүүд байгаа юу? Тэгээд номтойгоо ер нь холбогдно. Гэхдээ ер нь бол Hobbit чинь өөрөө ингээд яг нэг юм дэвтэрт нэмгэн юм ном байдаг. Тэгээд бустайгаа бодвол илүү одоо хүүхдийн жанр тал руугаа одоо жанртай бичигдсэн. Тэгээ ийм арай жижигхэн номыг Hobbit бол 3 цуврал кино олгож ингэж гаргахад бол дундуур нь юм дэлгэрүүлэх шаардлага үүсэндээ гарч ирсэн болохоор яг номносоо жоохон өөрчлөлт юм зүгээр байдаг санагдсан. Тэгээд бас одоо жишээ нь одоо Dwarf-уд гэдээ гарч байгаа шүү дээ, одоонууд гэд. Одоонуудыг бас характер нь кинон дээр арай өөр болсон юм шиг одоо санагдчихэж шүү дээ. Энэ ном маань хэзээ гарсан бүтээл юм бэ? Яг одоо Монголд орчуулагдаж ирэхээс өмнө хэзээ гарсан ном юм бэ? 37 онд багчаа. 37 онд. Тэр номноос сэтүүлж кино хийсэн байх нь шүү дээ, тийм. Мэдээж номноос сэтгэлээд хийсэн. Эхлээд бол бүгшний эзнийг хийсэн шүү дээ. Эхлээд бүгшний эзийг хийж дуусаад тэгээд араас нь Hobbit-ийг бол сайхан хийж дуусгаж байгаа. Одоо хичнээн олон орны хэл дээр орчуулагдаж гарсан байдаг юм бол Hobbit ном маань. Монголд бол бас сайхан гарлаа шүү дээ, тийм. 9-р сарын 22-нд. Монголд бол яг Альпи усны эрэгтэйгээр анх удаа орчуулагдаж гарч байгаа. Тэгэхээр энэс өмнө ер нь олол дэлхийн хамгийн олон хэл дээр орчуулагдсан хамгийн олон борлуулалттай номын хатанд ортол л доо. Шивчлэн яг энэ Hobbit зохиол бүтээл манд хэд орчим насны хүмүүс сонирхож байгаа юм шиг санагдчихэв. Та хэд мэн бас нэг судалгаа байгаа юм уу, тийм? Ер нь олол насны бараг хязгаар авахгүй Hobbit бол мөнхийн бүтээл. За, яг ингээд хэвлэгснээс нь хойш бол ялангуяа хөгжмийн энэ салбарт, металл хөгжлийн салбарт бол бас маш их юм нөлөөгөө оруулсан. Одоо бидний сайн мэддэг Led Zeppelin гэдэг хамтлагаас эхлээд ер нь Hobbit-ийн тухай, Tolkien-ийн тухай сэдвтэ дуу байхгүй, өгдөөс нь ингэж аваагүй, лайрикгүй тийм хамтлаг гэж бол ер нь одоо рок хөгжим, металл хөгжимд байхгүй. Тэгээд яг тэр бол зүгээр нэг жишээ нөхгүй. Тэгэхээр яг тухайн үеэс эхлээд одоо бүгшний эзний кино гарч хэлсэн үеэс эхлээд ерөөсөө тухайн үед залуу байсан, хүүхэд байсан бүх хүмүүс одоо холтол бүгдээрээ Толкиний бүтээлүүд тайртай шимтж уншдаг. Тэгээд яг Hobbit бол уг нь Толкин ч өөрө 4 хүүхэдтэй. Тэгээд хүүхдүүдтэй үлгэр ярьж өгөх ёорн гэдэг ч юм уу, тэ. Хаамаагүй ингээд мэдгүй үлгэр ярьж өгөх ёорнд өөрөө зохиогоод өөрөө бичээд Hobbit-о хүүхдүүдтэй ярьж өгдөг гэсэн уншж өгдөг гэсэн багхай. Тэгээд тэгтэл одоо Толкин маань өөрөө Оксфордын профессор мөн шүү дээ. Тэгээд бусад хамтарч ажилладаг профессоруд нь одоо гар бичвэлийн зээлж аваад хүүхдүүдтэй уншиж өгдөг. Тэгээд ингэж ер нь Hobbit-ийн талаар ингэж зөвхөн 4 хүүхдээс нь илүү цаашаа ингэж олон уншигчтай болж ингэж явсаар аваад алдартай болоод ингэж хэвлэгдээд ном болж дэлхийн хүүхдэд болж исэн ийм түүхтэй. Тэгэхээр ер нь бол хүүхдүүдтэй зориулж хүүхдүүдтэй үлгэрийн оронд шахуу уншиж өгөх гэж ингэ зохиосон болохоор яг Hobbit бол илүү хүүхдийн талтай байдаг.
Тэгэхээр яг л өөрсдийнхөө хүүхдүүдийг одоо бодож хайрлаж дүрэн ертөнцид аваачихын тулд бичсэн учраас бас хүүхдүүд их дуртай байдаг байх юм тийм ээ. За одоо бас үзэж хамжаагүй яг залуу үеийнхэн биш магадгүй тийм одоо хоббитыг магадгүй бүгд үзсэн байх. Гэхдээ бас үзэж хамжаагүй хүмүүст яг товчхон хойлоо үйл явдал нь агуулга нь юу гардаг бас цус дурдж үеийг бодлоо тийм. Агуулга бол ерөнхийдөө одоо өөрийнхөө комфорт зон гэж ярьдаг штэ. Тухтай аюулгүй гадраасаа гараад их адал явдал их хурд аян туулаад амжилтанд хүрээд эргэж гэртээ эсэм минд ирж байгаа тийм л үйл явдал гарна. Товчхондоо. Яг тэр дунд бол маш олон адал явдал тохиолддог штэ тийм. Тий, эхлээд троллуудтай таарна, дараа нь аалс нуттай таарна. Тэгээд гоблинуттайгаа таарна. Эльфүүдэд баригдана. Тэгээл хүмүүсийн тасганд очно, очлуутайгаа очиж бас үзэж тарна гэл маш их үйл явдал гарна. Энэ бол ерөөсөө тийм одоо найруулагч маань бол киногоо ихтэй 3 хуваахаас аргагүй их үйл явдалтай. Тийм баялаг үйл явдалтай л цохолтой. Товчхондоо бол тэгжэл хэлнэ өөр өөр нэг. Яг энэ хоббит гэдэг чи одоо яг хэн нэлээ? Юу нэлээ? Тийм. Хоббит гэдэг нэр чинь одоо яг юу хэлж байгаа юм бэ? Толкин өөрө болон толкиноос гадна одоо энэ инклингс гээд бүлхэм нийгэмлэг тухайд англи байдаг байсан. Энэ нийгэмлэгийн энэ нэр бүхий нэрт сууц зохиолчд болвол яг энэ жанрыг фэнтези биш. Метафизис, метапоэя гэж нэрлдэг тийм нэр гаргаж ирсэн байхгүй. Тэр нь бол ерөнхийдөө монголоор орчуулахад домог урлал, туйл урлал гэсэн утгатай үг байхгүй. Тэгэхээр хоббит гэдэг бол за хоббит бас болсон. Эльф гэдэг бол домог. Луу бол домог. Гоблин, трол тэр чи бүгдээрээ домог. Дварф гэж хэлсэнтэй. Энэ домгийн ертөнцийн ийм олон өөр юм үндэстэн, олон ийм төрлийн хүн төрөлхтнүүдийг нийлүүлээд одоо энэ домогт байдаг үйл явдлыг баяжуулаад хооронд нь нэмж дэлгэрүүлээд шинээр зохиогоод ингээд гаргаж ирж байгаа ийм үйл явдалтай бүтээлэг ер нь бол энэ домог үрлэлэн боё одоо бид нар бол одоо ингээд туйлын орон зохиол гэдэг англид оруулсан орчуулад явж байгаа байхгүй. Тэгэхээр хоббит бол яг гол дүрийнх нь жижигхэн, хамгийн жижигхэн мэтээ. Тэгээд маш тайван амьдралтай, тухтай байх дуртай, бүдүүн. За зарим нь бол бүдүүн биш, ер нь бол ихэддэг. Тэгээд хамгийн гол нь ерөөсөө тийм ич хэд мэдсэн юм байхгүй, урт наслна гэсэн юм байхгүй. Зүгээр ер нь бол маш чимээгүй байж чаддаг. Одоо маш их санаар сэрэмжтэй, ой дундуур хатсан навчин дээр хүртэл чив чимээгүй явж чаддаг тийм авиастай төрөл зүйлийн одоо хүнний төрөлтнүүд байхгүй. Бас нэг одоо яг киног нь үзчихсэн миний санд жагаар нэг юм чихтэй дантын чимшиг төрсөл гардаг шүү дээ одоо ямар гэдэг. Нэг намхан эвгүй чихтэй байдаг шүү дээ одоо яг санаж байгаа юм байна. Аа тэр нүү ганцхан дүр өгдөг үү? Тэр голлом штэ. Тийм голлом эсмэгол гэж бас нэрлдэг. Тийм тэр чинь ууш мандаа бол хобби гэх юм. Амар царайтай. Шүдэн насны амар те. Аа тийм. А тэр чинь өөр хоббит. Тийм тэр бол хоббит юм байгаа юм уу гэн. Аа яг карл нь бол бүгдний хүчин давтаад тийм торчцэд тийм царайтай болцсон байхгүй. За энэ номнэр бас зохиолч Толкины талаар товчхон бичсэн нэнийг бас үзэгчтэй. Маш их үгүй. Толкин бол Оксфордын их сургуулийн Англо-Саксон Роулисн босурд хөтөлбөрийн профессор бүгд Пемброк коллежийн гишүүн. Тэрээр дөрвөн хүүхэдтэй хагаад хоббитыг тэдэндээ зориулсан бичиж чангаар уншиж өгдөг байжээ. Ингээд цагийг эзэлсэн дуусаж дундаршгүй агуу зохиолууд нь мэдсэн байна. Тэгтэл нэг их хөдөлгүй Толкиний зохиолууд нэр алдар бүгд зөвхөн дөрвөн хүүхдээр нь хязгаарлагдгаа байж Оксфорд дахь найзууд нь гар бичмэлийг нь зөвлөж аван хүүхдүүдтэй уншиж өгдөг болсон байна. Тэгэхээр таны бас дөрөв хэлсэн зүйл юм дээр байна тийм ээ. Ингээд яг гар бичмэлээр нь дамжуулан цаашаа бас амд дамжиж хүүхдүүдтэй уншиж өгөөд танил болсон байх нь. Яг энэ зохиолоос хамгийн тань таалагддаг дүр гэдэг юм уу? Аль дүр байсан бэ? Яг номын дүр бол орчуулж авах хэрэгтэй. Мэдээж Билбо Багинс хэлсэн гол дүр хоббит. Нэг талаасаа язгууртны удамтай, нөгөө талаасаа их тийм болохгүй бүтгүй асуудлуудд орооцолдож явдаг. Тийм сониуч, адлын явдлын эрэл хайгуулч тийм удамтай.
тийм тэгэд өөрөө бол уг нь их тийм тухтай тогтой амьдралтай дуртай байсан боловч одоо яг тийм одоо дулаан гэр орноос гараад маш ан соолын зам тулаад бүтэн жил яваад хэрэгжигчтэй ярьж байгаа юм дүр. Тэгээ ер нь бол их тийм шудраг үнэнч сайн найз тийм чанарууд хасан билбо багийн сэг их харсан да. Тэгээ одоо хамгийн дургу дүр нь юу байсан бэл? Хамгийн одоо хүний бас энэ зохиол бол маш сайн бичигдсэн байна. Тэгэхээр таник өнцөлөөсөн тийм нэг ийггүй мухадур байсан л гэж таарах байх тийм. Них дургуусаад байх дүрч нэг гарч ирээгүй. Ер нь бүх дүрүүд бол өөрөө өөрсдийн учир шалтгаантай, өөрөө өөрсдийн характертай. Тэд нар нь бол яг л одоо байдаг дүрүүд байгаа даа байхгүй. Нэг тийм заавал сөрөг дүр бол ийм дүр. Аа энэ нь бол сайн дүр гэсэн тийм юу байхгүй. Ситком дүр хуваарлт байхгүй. Яг л бүгдээрэл одоо энгийн хүмүүс шиг тийм өөрөө өөрсдийн үйлдэл хийж байгаа үлийнхаа учир шалтгаантай тийм дүр байгаад байгаа. Яг зүгээр киногийн эхлээд мэддэг байжгаад мамаа орчуулахад бол одоонуудын дүр жоохон хуншгүй санагдсан. Одоонууд зөв ягаад одоо кинон дээр Дворфодыг одоо Торийн болон түүний 12, 11 нөхөр, 12 хоб одоог бол их ирэлхэг гэж гардаг байхгүй. Маш таачин, маш зоригтой. Яг зоригтой таачин л байсан л да. Гэхдээ яг тэр кинон дээр гардаг тийм айхтар их зориг шаардсан тийм юмуд бол үйл явдлын нам дээр гардаггүй жоох эсэргээрээ байдаг талтай. Жоохон тийм хойссуулсан, жоохон залхуурсан одоо баг зэрэг одоо хулчсан ч гэдэг юм аа тиймэрхүү хэсгүүд бол байдаг. Тэгээд тэднийг уншаад жоохон нөгөө ирэлхгээр нь бодожсэн дүрүүд маань жоох уурам уулсан тай. Эндээс нэг дургу болвол хүрээгүй шүү. Дургу хүрээгүй. Тэр энэ Толкийн зохиолч маань энэ номноос ер нь хүүхэд залуучуудыг гэдэг юм уу. Яг мэдээж фантамасны тий үлгэрийн зохиол боловч яг цаад агуулга нь юг ойлголсоо гэж бодож бичсэн юм бол таны бодлоор. Тэг би нэг Толкийн гоон агуу Толкийн өмнөөс хэлчих бас хаашиг юм дээ тий. Тэгтээс хүн хүний бас үзлэд л байж тээ. Орчуулж байгаа хэвчтэй. Яг миний өөрө яг энэ Хоббитоос одоо цаашаа бас бүгшний эзнийг тэр ажиллаад явна л да. Ер нь энэ Толкины бүтээлээс ойлгож авсан нэг чухал юм юу гэхээр Тойлсын уран зохиол гэж одоо бид нар нэрлэдэг байгаа. Аа англи хэл дээрээ жисэн өөрсдөө метапоэя гэж нэрлэдэг, метапоэсис гэж нэрлэдэг ийм жанр. Аа уг нь бол яг стандарт жанраар хуваахтараа англилаараа фэнтези, спектакли фикшн дотор фэнтези, фэнтези дотор хай фэнтези гэж яВДэг байхгүй. Аа буюу фэнтези гэдэг нь одоо Harry Potter юм бидний сайн мэдгээр. Harry Potter-той нэг жанр ингэж хувааж байгаа байхгүй. Аа тэгэхэд бол Монголын дээр бид нэр зөвнөлт гэж орчуулад ингэж хэвшсэн зөвнөлт бол ерөнхийдөө онцгүй буруу нэрлэл юм аа л да. Тэгэхээр яг өөрсдийнх нь үздэгээр одоо бид нэр Tolkien уран зохиол гэж орчуулж ингэж англиж авч явж байгаа. Tolkien уран зохиолдоо яг англи хэл дээр энэ англилд Beowulf хүртэл ордог. Beowulf бол ерөөсөө манай гэсэр жанрын тэй үе дүүцхүүц тийм дээр үеийн туйлхгүй баатарлагын туйл. Тэгэхээр туйл гэж зөвхөн дээр үеийн одоо аман зохиол биш юм байна. Орчин үед хүн туйл бичиж болох юм байна. А болохоос гадна бүр бичих ёстой юм байна. Ирээдүйд бид энэ туйл гэдэг агуу урлагийг улам баяжуулаад улам шин шин бүтээлээр үлдээх, өвлүүлж үлдээх ёстой юм гэдэг юм одоо баримтлалын дагуу энэ хүмүүс одоо метапоэсис гэдэг энэ жанрыг үүсгээд ингэж авч явж байгаа хүмүүс ахгүй. Тэгэхээр би бас тэрийг нь дэмжиж одоо тэр үзэл санааг л дамжуулмаар. Тэгэхээр эн чинь эхний бүлэг нь юу блээ? 5 бүлэг тийм ээ. Ямар ямар бүлгүүд байгаа вэ? Одоо ингэж яг нэрлэхэр чинь одоо бүүжний эзэн. Эхлээд яаж эхэлдэг блээ? Хамгийн эхнийх нь Хоббит. Хоббит. Хоббитын дараа бүгшний эзэн 1 2 3 гэж байгаа. Одоо Fellowship of the Ring, Return of the King, Two Towers гэдээ явна л та. Би сая дараалтын жоох мууралчлаа. Тэгээд араас нь ер нь бол гол зохиол үйл явдалтай зохиол бол тэгсгийгээ дуусч байгаа. Бүгшний эзний 3 номны араас Silmarillion боёо яг энэ дундад газрын Библи гэж нэрлэж болохоор дундад газар хэрхэн үүссэн гэдэг тухай тийм тайлбарласан нуус товч юм аа гэх тийм ном байдаг. Тэрний араас яг энэ түүхүүдтэй адил явдал дээр дуртагдаагүй хэсэг босоогийн
хамаагүй өөрөөр цаг хугацааны тийм жижиг жижиг үдчиг үйл явдлууд байгаа л та. Ер нь бол гол унших хэвээр ном бол ингээд Хоббит, Бүгшний эзэн, Сильмариллион гэдэг тав ном байгаа. Яг дэлгэрүүлээд унших юм бол цааш нь ингээд 8 ном уншиж болно. Тэгэхээр ер нь бол Хоббитоос нь эхлээд Хоббитыг угаасаа хамгийн ихэнд хэвлүүлсэн болохоор эндээс нь эхлээд цаашаа үргэлжлүүлээд дараалалаар. Эхлээд эндээс уншихад бол ойлголтыг авчих юмаа тий. Дараа дараагийн үйл явдлынхаа. За эдгэр ийм туйлс төрлийн номыг орчуулах эсвэл одоо жирийн хүний түүхэн ном ч юм орчуулах мэдээж хэрэг ялгаатай байх тий. Магадгүй их сонирхолтой байдаг болов уу ийм ном орчуулахад? Ялгаа бол угаасаа яриад барахгүй асар эхэлтэй. Наад зах нь гэхэд чинь л одоо жишээ нь таны сайн хэлснээр одоо хүний намтар уран бүтээл орчуулахад чинь одоо орчин үеийн хэм маягаар бичсэн маа штэ. Яг л одоо өгүүлбэрийн зохион байгуулалт нь орчин үеийн өгүүлбэрийн зохион байгуулалт хэрэгцсэн, их энгийн үгнүүд хэрэгцсэн, орчин үед түгээмэл хэрэглэгддэг үгнүүдээр бичсэн үгийн сонголтоос тийм багц шиг нэг. Тэгэхэд бол ялангуяа энэ толкины бүтээл бол толкин бол өөрөө англосаксон хэлний профессор юм багхгүй. Тэгэхээр өөрөө тэрүүгээрээ бүр яг Beowulf бичиж байгаа юм шиг тийм мидл инглиш үгнүүд маш их ашигласан. Өгүүлбэрийн зохион байгуулалт нь шал өөр. Эм уншихад ингээд жишээ нь одоо нэг өгүүлбэр хэлж өгөөч. Одоо жишээ нь яг алдартай тэр дуу нь байна л да. Яг хамгийн гол энэ Hobbit-ийг хадлын уулт хөлтсөн тэр Dwarf-уудын дуу байдгийн Far Over the Misty Mountains Cold, To Dungeons Deep, Caverns Old гэдэг байхгүй. Тэр бол уг нь бол Misty Mountains Cold биш, Cold Misty Mountain. Dungeons Deep Caverns Old биш. Deep Dungeons Old Caverns гэхгүй. Ингээч өгүүлбэрийнх нь байрлал ингэж амар их сольж үчдэг. Ер нь босод яг шүлэгч биш, яг энэ юмуд тэрэ хүрэн жаа юмуд тэрэ бүх өгүүлбэр нь тийм байдаг. Тэр тэрийг бас ойлгож унших гэж эхэндээ ярихтайс яхав зүйлтэй дасаад ирэхээр ойлгохдаг болцсон л байсан л да. Тэгээ дараа нь өөр нам дээр альс чинь өөр нам байх. Ялгаанууд нь тэрнээс эхлээд маш зөндөө олон ялгаа байгаа. Тэгээ бас нэг одоо жишээ нь Хоббит дээр чинь одоо ингэж Хоббит гэдэг нэг зүйл байна тий. Эльф гэдэг зүйл байна. Дварф гэдэг зүйл байна. Гоблин байгаа. Трол байгаа. Эдгээр чинь бүгд тэр хүн төрхтнүүд шүү дээ. Өндөр нам өргөн бүдүүлэл хаосч бүгд тэр хүн төрхтнүүд. Тэгээд хүн бас байгаа. Тэнгүүт одоо жишээ нь ингээд англисан дээр people гэдэг үг шүү дээ. Одоо манайхаар хүмүүс гэж дандаа орчуулдаг. Тэгсэн хэрнэ яг энэ дээр dwarf-ууд нь people-д дагуулад ирэнгүүт тэр чинь хүмүүс биш байхгүй юу? Dwarf-ууд чинь dwarf чинь dwarf-удаа дагуулад ирж байгаа байхгүй юу? Тэгэхээр хүн гэдэг үг ашиглахын тулд амарх болгоомжтой хандах шаардлага гарч байгаа юм. Тэгээд одоо энэ нөгөө илэрхийллүүд, хэл зүгнүүд ороод ирэхээр Монгол энэ төр чи одоо жишээ нь хүн ахтай дээл захтай гэдэг хэлдэг шүү дээ. Хүний ирээн гадна могоо ирээн биш хүний ирээн дотор могоо ирээн гадна гэд дандаа хүнтэй яваад идэг. Тэгэхээр яг тэднийг дүүцүүлж орчуулах хэрэг хүн гэдгийг хэрэглэж бас болдгоо хаад идэг. Тиймэрхүү хүндрэлүүд бас их гарч байгаа байхгүй. Их ялгаатай байх нь. Тий. Ер нь sci-fi бусад тийм уран зохиол төрч гсэн хар гаргийн хүн гэд хараад ирэхээр бас айгүй санаа болчдөг. Тиймэрхүү асуудлууд бас ялгаанууд сүндө байдаг. Мо троллууд гэж ярьдаг шүү дээ. Яг тэр кино юм дээр болохоор трол гэдэг нь ямраар төвслөгддөг амьтан юм би. Тийм трол гэж яг гадна төрхөн яг юу юм бэ? Ягаад ингэж троллууд гэдэг үг арай муугар ашиглаад байт юм бэ? Хусаны эльфэл юм байна л да. Оркууд бол яг троллууд агууд амьдардаг. Одоо харанхуу бүрэнхий бүдүүлэг наран гарахаараа шороо болоод тавирчдаг. Ер нь шороноос төрсөн тийм амт тохгүй чулуу болоод тавирчдаг. Тэгээд яг хөө зүгээр одоо бусад бүх энэ үндэстэнтэйгээ дайсан л да. Тэгээд их тийм бүдүүлэг, хэрцгий, догшин тийм нэрлэлд өрсөлдөг. Тэгээд яг хөө чон ундаг, чоннууд нь бас нэг үндэстэн гэж аавн варгууд гээд. Чоннууд нь бас тустай үндэстэн. Тийм дээрээс нь бас ямар оршин суугчдын юм янз янзын Хоббитоос эхлээл эльф, троллууд, гоблинууд гэж явж байгаа байхгүй хүмүүс ч гэсэн байгаа. Тийм болохоор ялангуяа их тийм бодит юм шиг, үнэхээр дэлхий дээр байдаг нэг газар юм шиг сэтгэл төртгөөр илүү бас сэтгэл ойрхон тусаад уншихад их гоё байдаг. Тэр киноны дүрслэл тухай үед яг үзчихэд маш сайн санагддаг байсан шүү, тий. Яг өстой бодит юм шиг л.
Тийм сайнаар аагаа. Яг тэр тулааны хэсгүүд бол ер нь Lord of the Rings гэдэг кино байгаагүйсэн бол орчин үеийн энэ киноны одоо эртний тулаан болоонтой хэсэг бол санал өгсөн баг. Lord of the Rings-ээр яг тэр хичээлийг залгасан. Штэ ер нь бол дэлхийн кино урлаг. Тэр бүжний тулаан яваад тэр бүж маань яг ямар агуулгатай бүж бас байдаг үлээ. Одоо нэг үзэж амжаагүй үзэгч сонсогчд маань сонсож байгаа учраас тийм. Тэр их гүн амар үргэн агуулгатай тэрийг ярих юм бол ер нь дуусахгүй. Бүтэн 3 4 цагийн нэвтрүүлэгч болж магадгүй бүжний тухайр бол. Товчхондоо бол тэр бүжиг авахлэр хүчтэй хүчрэг. Товчхондоо одоо яг энэ хоббит дээр дурдж байгаа бүгж бүгшний эзэн дээр устгах гэж явж байгаа тэр бүгж бол нэг бүгжтэй. Тэр бүгж бол Саурны бүгж. D1 гэж нэрлэгддэг бүгж байхгүй. Тэгээд яг тэр бүгжийг зүсэн үл үзэгдэж болдог. Яг цаашаа бол зөндөө очир байгаа. За тэгэхээр бас одоо сонирхолтой үйл явдал шүү таны сэтгэлд яг ингэдэг үлдсэн гэдэг юм тэр үйл явдлуудаас бас үзэгчтэй дуулгая тий. Хамгийн адил явдалтай хэсэг нь ер нь аль хавьд аль бүлэг дээр гардаг юм шиг санагдсан байна танд. Хамгийн адил явдалтай хэсэг ер нь бол орцог харахандаа очивол орцог харах гэж бид нар орчуулдаг юм. Lonely Mountain багхгүй. Гол одоо энэ Dwarf-уудын оршин суудаг амьддаг байсан одоо тэр төв байсан газар луунд булаалгацсан. Яг тэр ууландаа очивол хайрхандаа очивол луутаага тааралтнаас эхлээл хамаг сүртэй гол гол үйл явдлууд нь адил явдлууд нь хэлсэн л дээ. Луутаага ярилцсан, луутаага муудалцсан, луун гарч яваад одоо хүмүүсийн тосгоныг сүйтэлнэ, тосгон сүйтэлж байхдаа харуулж үхэн. Тэгээ араас нь одоо таван үндэсний тулаан болно. Таван үндэсний гэдэг нь одоо нэг талаасаа варк буюу нөгөө чоннууд, чоннуудтай хамт гоблинууд, нөгөө талаасаа эльф хүн дварфууд байхгүй. Эн таван үндэсний тулаан болно. Ер нь тэр таван үндэсний тулаан бол хамгийн одоо тийм уншвчтай, уншихад сонирхолтой тийм хэсэг нь л тэ. Гоё үйл явдал. Дан дээр бас нэг луунуудад өрсөлдсөн байна тий. Гадна талын одоо цаанаас яг ийм байх байсан уу тий. Яг хоббитын номын олон хавц байгаа. Яадаг вэ? Олон хавц байгаа. Яг одоо бид нар яагаад энэ хавцыг сонгож ийм өгтөрхтөгээр хэлүүлсэн бэхээр зарим хүмүүс бол жоохон сонио хавцтай болцсон байна гэж хүмжлэл ирж ирсэн. А яагаад заавал энэ хавцыг сонгож тэр олон гоё хавцнуудаас энэ хавцыг сонгож хэлүүлсэн гэхээр энэ хавцны зураг толкины өөрийнх нь зурсан зураг гэхгүй. Аа, өөрийнх нь зурсан зураг уу? Доторх зургууд нь ч гэсэн дандаа толкины өөрийнх нь зурсан гар зургууд дараа байна. Тийм, дотор нь ямар зургууд байна? Дотор нь одоо жишээ нь орцог хайхны зураг байгаа. А троллуудтай тааралцж байгаа хэсэг байгаа. Билбо Багинсын гэрээг дүрссэн байгаа. Будант нуруу гэнэ тий. Одоо ингээд энэ бол яг өөр зурсан зургууд нь. Тийм, толкин өөрийнхөө гараар зурсан. Тэр нь ч одоо 37 онд тий. 27. 27. Тийм, 37 онд хэвлүүлсэн л тий. Тэрнээсээ өмнө Хоббитик бол 10-р жил бичсэн байхгүй. Энэ одоо хандах вэ? Ямар юу дүрссэн бол? Энэ хин Бьорн гэдэг юм байгаа байхгүй. Хүнч гэжтэй одоо баавга олж хуурдаг. Аа сайн. Бьорны сууц гэр. Тэгэхээр Бьорны хор зочлолдог манайд. Зочлоод дайлуул цайлуулад очих замдаа, буцах замдаа сайхан найз нөхөд хүрлж авдаг. Таван армийн тулаан дээр, таван үндэсний тулаан дээр бас Бьорн шийдвэрлэх хүчтэй гарч ирж маш их үүрэг гүйцэтгэдэг. Тэнд дүр. Тэр дүрийн амьддаг хэрн модон байшна наа. Аа тэр их дүрсэлсэн юм. Тэр Бьорн гэд хүн манд яг хүн талаас ямар хүн байсан бол зочлолж байгаа одоо тэр айлын эзэн гэхүү тэр байгаа болж хуурдаг юм манд. Бьорн гэдэг нь болохоор нэг хэлнээсээ баавга гэдэг үг. Аа герман хэл рүү ороод ирэхээр буюу герман хэлнээсээ цаашлаад одоо дундад үеийн англи хэлэн дээр дайч гэдэг үг гэхгүй. Тэгэхээр тэрэн дээр бас их тийм гоё үгийн сонголт маш гоё орж ирээд баавга болж хувирдаг хүнийг Бьорн гэд нэрлэлсэн байдаг. Тэгэхээр баавга болж хувирхаараа их тийм өвчрхийг өөрөө хүн байхтай гэсэн хүчтэй л үнэлтэй ер нь бол яг хоббитын сүүлийн хэсгээр яг тэр тот түтгэрт газар гэд нэг нутаг байгаа байхгүй. Тэр нутгийг захирддаг тийм захирч болно л та. Авиаслыг мундаг захирч болно.
Шонны амнаас гараад барын амнд орсон нэг нь энэ бүлэг дээр одоо яг юу хэлсэн бэ энэ гарчиг? Яг шонны амнаас гараад барын амнд орно л доо. Нэг аюулаас гараад өөр нэг илүү том аюулд орно. Ер нь их тийм одоо гоблиноттай одоо янз бүр болж байгаа л тийм хэсэг байгаа юм. Хоббит яг энэ хэвлэлийн хувьд бол орчуулагчаар нь би ганцхан ажиллаагүй. Манай одоо Harry Potter суврал, Game of Thrones сувралыг бүтэн орчуулсан Их Наран гэдэг орчуулагч ихний хэсгийг нь орчуулж ирсэн. Дундаас нь тодорхой шалтгааны улмаас ажлаа өргөжүүлэх боломжгүй болоод би 10 дугаар бүлгээс нь эхлээд хүлээж авч дуусгасан байхгүй. Тэгэхээр ер нь бол олон хүний хөлмөр шингэсэн бүтээл орчуулгын редактороор нь манай Цолмон гэдэг редактор ажилласан. Бас хариуцлагатай техник редактороор нь Тун Туяа гэдэг редактор ажилласан юм. Олон хүний хамтын бүтээл тийм. Одоо бестселлер. Бестселлерт одоо өнгөрсөн 7 хоногт байсан, энэ 7 хоногт байна уугүй бас мэдэхгүй л байна л да. Тэр талтаа марсан цагаас нь бас уншигчтай их сонирхож худалдан авалт гэж байна тийм. Ер нь бол яг Толкины фэнүүд байдаг. Яг фэнүүд нь бол их авч байгаа харагдчихсан. Шинээр бас сонирхож авч байгаа хүмүүс нэлээд байгаа харагдчихсан. Яг зохиолч гэдэг талаас нь шаам гэдэг талаас нь Толкин гэдэг хүн их мундаг санагдаад ингэж гоё сэтгэж тийм маш том сар хүрээтэй. Тэр дөрв болгоныг хүүхдүүдтэй зөвхөн үлгэр ертөнцөөр аялуулахын тулд ийм маш гоё зохиол бичсэн юм шиг. Тэгэхээр бас их хайр шингэсэн бүтээл гэж би бас харж байна. За ингээд нэвтрүүлэх юм цаг бас уцаатай очроос сүлийн хормыг танд үлдээ. Зэрэгтэй бас хандаж хэлцүүл байх хэрэгтэй. Толкин гэждэг энэ одоо агуу хүний, агуу зохиолчийн, агуу багшийн, агуу профессорын энэ бүтээсэн олон хэл, олон үндэстэн, олон соёл, газар орон, тэдний хоорондын уялдаа холбоо, тэр адал явдал, үх түүхийн тухай бол энэ том ертөнцийн, энэ том бүтээлийн, энэ агуулгын дөнгөж эхэлсэн хоббит. Хоббитоос цаашаа маш их үйл явдал үргэлжлэнэ. Маш их оншуувчтай, маш их сургамжтай юм юм зөндөө байгаа. Тэгэхээр энэ том орчлонгийн хаалгыг хоббитоор нээж сонирхож уншаарай л гэж хэлбэр. Баярлалаа танд. Баярлалаа. Behind the Book нэвтрүүлэгтэйгээ хамт байсан та бүхэнд баярлалаа. Бид энэ удаад Hobbit номын талаар ярилцлаа.